За минь, сайн байцгаана уу? Тэгэхээр энэ бол Хоньчин Лавгагийн сүлд дуу. Зүгээр сонс. Ман чинь хонь хоньгүй болоогч хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгч хүүхэн хүүхэнтэй биш хөдөө бүжин чаа чаа хөдөөний хөдөө я я я я я. Ман чинь хонь хоньгүй болоогч хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгч хүүхэн хүүхэнтэй биш хөдөө бүжин чаа чаа хөдөөний хөдөө я я я я я. Хотын олон дүүнэтээ хөдөө нутгаа харуулна, хураг шиг харуулаа, дэлхийн хурууд харуулна, дуугаа олон оргилбол цагдаа шүүхтэй туулна. Гэхдээ хамаагүй, зүгээр толгойн дорсноо дуулна. Ман чинь хонь хоньгүй болоогч хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгч хүүхэн хүүхэнтэй биш хөдөө бүжин чаа чаа хөдөөний хөдөө я я я я я. Хөдөөний хүн гэхээрээ халдвар бай халбгүй хонь мал харилна гэдэг бодсоноос чинь намаргүй, хүсэл мөрөөдөлтэй хүнийг муудаад ямар ч нэмэргүй, угаасаа хоньчин лавга хэзээ ч бичлэгээ болихгүй. Ман чинь хонь хоньгүй болоогч хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгч хүүхэн хүүхэнтэй биш хөдөө бүжин чаа чаа хөдөөний хөдөө я я я я я. Оо, нэг үг хэлэхээ мартсан байж шүү дээ. Баяртай.